Дэлхий дээр амьдрах ард түмэн, үндэстэн яснууд, газар нутаг, амьдрах хэв маяг, зан заншил, ахуй амьдралаараа ялгагддаг шигэ хүн төрөлхтний соёл иргэн шилд өөр өөрийн онцлогтой соёлыг нэвтрүүлсээр иржээ. Төв Азийн үдлчин төмний хувьд ч ялгаагүй. Дэлхийн түүхэнд бусдаас ялгарх олон соёлыг шинээр бий болгож, цаашид уламжлуулан түгээж ирсэн баялаг өвтэй улсуудын нэг нэ. Түүний нэг нь уламжлалт харва нум сумны соёл юм. Монгол газар шорон дээр амьдарч байсан ард түмнүүд нум сумны соёлын хувьд нэм баялаг байдг нь тэдний ан гөрөө хийх, мал аж ахуйгаа харж хамгаалах, овог хоорондын тэмцэл, амьдрах хэв маягаас ихээхэн шалтгаалдагтай холбоотой юм. Тэдний амьдрал ахуй хэрэгцээ хэрэглээндээ тохируулж нум сум урлаж ирсэн түүх шин чулуун зэвсгийн үед хамаарна. Хэдийгээр энэ үеийн өмнө биетэр олдоогүй ч түүнтэй холбоотой чулуун зэв, хадны сүг зураг манай орноос ихээхэн олддог нь Монгол нутг нь нум сум үүссэн нэгэн том голомт нь байжээ гэж дүгнэж болохоор. Тэгэхээр монголчуудын нум сум тухай харуул наадмын тухай ярихын өмнө энэ нум сумны хийх бүтээх тэний одоо сэтсэн энэ түүхэл хүн төрөлхтөнтэй өөрсдөө чацсуу. Яагаад гэвэл хүн төрөлхтөн энэ үе харамхай хүч гэж юм. За тэгээд тэр нисэлтийн аэродинамикийн хувь энийг нээгээд нотлоогүй ч гэсэн үүнийг мэдэрсэн тэр цагаас эхлээд тэр л хүн үүссэн голомтуудад энэ чулуун зэвсгийнхээ үеэс холдоод ирэхээр л ан амьтнаас бие хамгаалах, ан амьтны агнаа хата хоол хүмсэндээ хүрэх энэ бүх хэрэглүүрийн унган зэвсгэн хүн төрөлхтний бүх одоо дэлхийн өнцөг болон бүрт амьдарч байгаа хүмүүсийн унган зэвсгэн. Одоогоос 12,000-аас 7,000 жилийн үед одоо мумийг хэрглэж эхэлсэн баг. Эртний хүмүүс нум сумыг барьж исэн, өргөн хэрглэж иснийг одоо гэрчлэх чулуун сумны зэвнүүд одоо Монгол дотгаас маш их олддож байна. Өмнө говь, дорно говь, дунд говь, хинти гэх мэт одоо нутагт орших шин чулуун зэвсэг, дунчлуун зэвсэг үеийн суурингуудаас чулуун сумны зэв олддог. Жишээлх юм бол одоо энэ чулуун зэв байгаа юм л да. Энэ л одоо Өмнө говь аймгийн нутгаас олдсон. За энийг манай чулуун зэвсэг судлаачд бол одоо зэв гэж тодорхойлдог. Энэ нь одоо модон мөс зуулгаж суулгаад тэгээд одоо ан амьтан харагдаг. Гэхдээ энэ бол одоо жижиг хайрцангуй жижиг зэвтэй орж ивэн. Эртний номын дуурсгал бол ховдод байдаг можогийн хатны зураг гэдэг хатны зураг дээр одоо тэмдэглэсэн байдаг. Дараа нь одоо тэрний дараа орох хойдгоо зэрэг орох юм бол манай археологийн хүрээлэнгийн судлаачд Алтайгаас Пазирикийн бол шигж гардаг. Тэндээс дан моднуу зүүж хийг наасан зүүмэл ном олсон. За энэ зүүмэл номыг аваад үсэх юм бол Европын хамгийн хүчтэй ном Англи урт ном гэж байдаг. Тэр урт номнаас байлдаанд хэрэглэдэг номнаас Пазирик ном гэхэд наалтын тоогоор бол илүү олон байна. Шин чулуун зэвсгээс ихтэй Монгол нум сумын соёл цаашид үеэс үед уламжлагдан улам сайжирсаар хүннүг гүрний үед өнөөгийн төгс хэлбэрээ олсон нь археологийн олон олдгоруудаас тодхон харагддаг. Хүннүүчүүд эвэрэлхтэй шөрмсөн артай нум хэрэглэх болсноор номын чадал нэмэгдэж сум илүү хол тусах болсон тэднийг хөрш орнуудараа тусгаар тогтносон улс гэдгээ хүлээн зөвшөөрүүлэхэд ихээхэн нөлөө үзүүлжээ. Нэг ёсон дом бол хүннүүчүүд Төв Азийн цээжинд нүүдэлчдийн анхны төрт гүрнийг нум сум морь хоёр ором байгуулсан нь түүхийн баримтуудаас тодхон харагдана. Нүүдэлчдийн хувьд яагаад энэ нум сум одоо эдний амьдралд үүрэг түүхэн үүрэг гүйцэтгэв ээ? Тэгэхээр ердөөсөн монголчуудын 93 наадам нэг бол одоо судлаач баяргнаагаа тэргүүтээ олон хүмүүс үл хэлж байна. Монгол төрийн үүслийн одоо үндсэн одоо энэ гурав юм аа. Тэр хурдан сайн морь, эртэ барьтай сайхан элчүүд, эрүүл чирэг, аа тэгээ мэрэгэн харвач. Зайшгүй хэрэгтэй. Одоо хөнийг үе. За энэ үеийн дурсахлааслах юм бол номны кичэр, элэгний наалт, бариулын наалт гэх мэт
одоо бүрэн тийм наалтууд илэрч идэг. А мод нь бол одоо олон жилийн туршид бол өгөө болоод а ясан энэ наалтнууд нь бол үлдсэн байдаг. За энэ бол одоо бууш оршуулгын туршлаас бол баггүй илэрд. Ялангуяа одоо жирийн иргэдийн жижиг бүшнүүдээс бол нилээд илэрдэг байгаа. За үүн дээр одоо бас нэг юм харж болно. Одоо шинэ дөрвөлжин бүшний үеийн соёлоос болох юм бол гिचэр алдаад байж итл. Эний хойтх үе хүн нь одоо эн чинь Евразийн тал хээрийн бүс нутгийн нүүдэлчдийн анхны төрт улс. А энэ үеийн турсглаас илэгний наалт, бариулын наалт илэрж эхэлж байгаа юм л да. Тэгэхээр энэ үед болох юм бол одоо бүрэн зүүмэл болсон байна гэж үзэх үндэслэлтэй. Нүүдэлчдийн анхны төрт гүрнээс хойш Монгол нутаг дээр ээлж дараалан мандан үчирхэгжиж мөхөн устж байсан гүрнүүдийн эдлж хэрэглэж байсан номууд нь хүннүгийн ном сумыг уламжлал дээр суйрлаж түүнийг сайжруулан хэрэглэж ирснээс бус хэлбэр хийц хийх материал арга барилын хувьд төдийлөн өөрчлөгдсөнгүй. Дөрвөлжин бүшний үеэсээ одоо ясыг бол хэрэглэж ирсэн байна тийм үү модтой эвцэлдүүлж одоо ясны одоо хатуулах чанарыг ашиглаж аа хүнүүгийн үйлдэх юм бол тэрийг одоо үүсгэр модны их биеэр нэлэхүүд наагаад тэр одоо харимхаа чанарыг нь одоо сайжруулах тал дээр бол дэвшил гарсан. Мэдээж одоо хүнүүгийн үед бол хөнгөн морь зэрэг дамгаалж исэн нум сум гэдэг бол хамгийн нэгдүгээр зэвсэг байсан. Энэ бол одоо тухайн үедээ бол одоо маш өндөр дэвшилт техник л гэсэн үг л дээ. Жишээл одоо миний энэ орд байгаа ном гэдэг жижиг одоо богино ном тийм ээ. За энэ маань яг хөөр хэлбэр төр ингээд яриад ирэхэд хүнүүгийн үе ингээд яригдаж байгаа. А энэ маань яадаг вөхөр одоо ихвийн одоо энэ эвэр хэсэг нь их богино. А энэ гिचр хэсэг нь урт. Тэ мэ? А жишээлбэл энэ хүнийг үеийн номыг ингээ хийхэд одоо өхрийн эвэр бол маш тохиромжтой. Яагаад гэвэл өхрийн эвэр маань өөрөө одоо хэцүү ажиллагаа баг та. Хүнийг үед бол хоёр хажуугаас нь. А үзүр гэж ирдэг гिचрийн их ч юм бол хоёр хажуугаас нь юм эвэр ясан наалт хийж ингэж харуулдаг байсан. Тухайн үедээ хүннүү нум бол ер нь бас хамгийн хүчтэй нум тооцогддог гэсэн. Түүнээс хойш одоо Монгол нутагт оршин тогтнож исэн улс гүрнүүд тухайн үеийн одоо хүнүүгийн арвтын зохион байгуулалт гэдэг юм уу цэрэг зэвсгийн уламжлалыг одоо өөртөө хөгжүүлж авсан байдаг. За жишээлх юм бол одоо энэ Ховд аймгийн Манхан сумын нутагт жаргалан тайрхны хадны өршлөс олцсон одоо нум бүтэн нум байж гшээ те. Энэ бол одоо гिचэр илэгний хэмжээс одоо хоорондоо ойролцоо. За ийм одоо эвэр илэгтэй шүмсэн арттай ийм нум. За одоо арцад дил Баян Онгор аймгийн нутгаас олцсон нум байна. Энэ бол одоо сумнуудтайгаа олцсон. Одоо манай Харваачт одоо Могой сум гэж нэрлэдэг тийм сум байж гшээ те. За ингээд одоо ерөнхийдөө хэлбэр төрхөө хувьд бол иймэрхүү нумнууд бүгд одоо эвэр илэгтэй шүмсэн арттай одоо ясан наалттай. 13-аас 14-р зууны үед монголчуудын нум сум урлах, амьдралах үе, дайн тулаандаа хэрэглэх явдал нь бараг төгс хэлбэртэй дөхөж очсон гэж хэлж болохоор Монголын анхны бичгийн дурсгал Чингисийн чулууны бичээс ч нум сумтай холбоотой. Чингис хаан Сартул улсыг дайлар мордоод буцах замдаа их наадам хийх үеэр харвалтын тэмцээнд хавт хасар жанжны хоёр дахь Есүнхэ мэргэн 335 алд газарт харван төрүүлж байжээ. Хэрвээ нэг алдыг 1.5 метр гэж үзвэл 502 метр хол байг харвасан гэсэн үг юм. Тэндээч эзэн Чингис хаан Есүнхэн эл амжилтанд бахархан 1226 онд өргөн мөрний хөндийг гэрэлт хөшөө босгосон гэдэг. Энэ нь тухайн үеийн Европын хамгийн хол тусдаг Хэлтийн нумаас даруй хоёр дахин хол тусдаг байжээ хэмээх Орсын Монгол ширдэмтэн Лев Гумилёв тэмдэглэсэн бий. Үнэн дээр Монгол хүн морь, нум сум гурвын хосол гайхамшигийг бүтээж байсан. Тэдний тухай домог мэт яриа түүхүүд маш их. Монголчуудын нум сум эзэмших мэрэгэн харвдгийн нэг жишээ нь энэ юм. Юу н 10 дугаар зун 12 дугаар зун гээд эрэхтэй бол Монгол нумны хийс бүтцийн хамгийн төгөлдөрсөн сонгодог хэлбэртэй бол шилжсэн байгаа. Тэгэхээр Маравын нэг хотыг дайлах болоход
монголчууд ерөөсөө тэр цай сэрмийн дээр хүний толгойс хулахгүй мэрэгэн хараад ирсэн байна. Тэгэхээр нөгөө маравихан одоо эсхи арьс ширээр хүний дүрс хийгээд хэр харвд гин үсэх гээд дөнгөж сухулахад л тэрийг хүлээж имсэгэл бас 3-4 сум зэрэг тусч яана гэж байгаа шүү. Тэр чинь үнэхээр мундаг харвд байсны одоо баримталтаа. Монгол зэрэг бол ерөөсө хүн, морь, ном гурвын нэгдэл. За илдгүй байж болно, хоёуг дуулахгүй байж болно. А номгүй, морьгүй монгол зэрэг хязгаарж байхгүй. Монгол хүний хувьд бол одоо монгол морьтойгоо зохицох чадвар нь илүү их онцлогтой байдаг. Монгол хүний одоо тэр ясанд нь тийм ээ цуснд нь тэр харвах одоо ур чадвар бол үнэхээр шингээстэй байдаг. За монгол морины онцлог гэвэл одоо монгол морь хурдлах тусан хулмайч тонгоодог. Тонгоосон морин дээрээс одоо маш хурд авсан морь дээрээ явж хөдөлгөөнгөө болдог. Одоо хөдөлгөөнгөө болсон морин дээрс бол дээр нь одоо яваа тэр харваач бол одоо 408 зөгсд ингээд харвах маш тийм боломжтой болдог л тоо. За тэгээ Европын морьд гэж ярих юм бол одоо маш их одоо явдал хүндтэй. Тэгээд толгой их өндөрт явдаг учраас одоо магадгүй тэр тулаанд орж байгаа дайчин бол зөвхөн зүүн гарын дайснаа устгах л одоо тийм үүрэгтэйгээр оролцсон гэсэн үг. Монголчуудын эртний мэрэгэн харвдгийн гол шалтгаан тэдний амьдрах хэв маягтай салшгүй холбоотой. Хүүхэд байхаасаа л хонь малаа хариулахдаа мод бургасаар өөртөө нум урлан тарвар зурм агн сар эрдгэн эрийн цэнд хүрэхдээ эрхи мэрэгэн харваач болох гол дасгал сургууль нь болдог байжээ. Монголчуудын хамгийн амжилганы гол юм нь нум сум байсан. Тэгэхээр юусе хүүхэд жоохон байхад нь бургас аваад бургас нь үзүүрт нь ойн гаргаад яагаад өгдөг. Тэгэл тэр чинь хулган зурм харвал тэгэл жоохон ахад ирэхдээ 10-аад нуус товчноор авдаг чамуха тэмүүжин хоёр хоорондоо алингэр номтон харвцалж тоглож наадчихсан. Алингэр ном гэдэг нь бол элэг хатаагүй, элэг үе эвэр доторталд нь хатаагүй. Тэгтээ зүүмэл тийм ном байсан. Алингэр гэдэг нь ер нь бол зөөлөн гэсэн утгатай үг л дээ. Монгол номын бүтцийг эртний уламжлалт ангиллаар нь үргэлж илэх уртөгчин, залгаасд, тавхай, алгиберт, хавчаахай, алангэр, үргэлж бариулт, занг, эртөгчин, шилэлсэн ном зэрэгээр олон ангилж байлаа. Байлдааны ердийн ном нь 30-32 кг таталттай бөгөөд 20-30 алхмын зайд тухайн үеийн бараг бүх хуйгийг нэвт харвах чадвартай бөгөөд сумны ашигтай тусгал нь 200-300 метр байжээ. Тэгвэл Монгол номын нэг хэлбэр болох төмөр буюу болд ширхэгт ном нь 70-80 кг таталттай ашигтай тусгал нь бараг 500-600 метр байсан нь Есүнхэ мэрэгэн энэ номаар харвсан байж болох юма гэсэн таамаглалыг төрүүлдэг. Манай соёлын гол сэтгэлтэн орчлол үйлөрөнд дарга байсан бүтэмж залуудаа харуулдаг байхдаа энэ богдын үзэд богдын зэвсгийн зан гэж байсан. Тэндээс наадам наарах нэг жижигхэн ном гоож авсан. Тэгээд харах гэсэн чинь ерөөсө дийлддэггүй байхгүй жижигхэн ном өрнө. Тэгтэр нь ямар очихтай юм гээд бүтэмж нөгөө энэ тэнд ингээд үзчихсэн чинь нэг гэлтайсан төмөр гараад ирсэн гэж. Тэгээд тэрийг ингээд үзсэн чинь яг тэр бариулны хоёр талд номны ар талд нь шүрмсний доор юм хуруу хуурийн өргөнтэй нэг 2 мм 3 мм нас чинь зузаантай ийм төмөр ширхэг буюу туузыг бариулын хоёр талд нь ингээд хийгдэгцсэн. Тэгэхээр энэ бол ширхэг төмөр ширхэг ном гэдэг нь үнэхээр хамгийн хүчтэй ном байжээ гэж үзэж байгаа. Ус татаат ном гэж байна. Одоо Орос, Европ энэ төрлөд байхгүй. Тэр нь ямар ном байдгийг ихтер номны ингээд нөгөө үзүр буюу гिचэр нэг гिचэр үзрээс нөгөө гिचрийн үзүр хүртэл ингээд нэг 5 мм орчмын голчтой сууг үсгэхэд тэр дотор нь одоо ус хийж татаж харавдаг. Бидний модоор бол энэ хоёр талтай ус татаат ном ихтер нэг талаас ном нэтэр нөгөө хийсэн материал амархан хатахгүй. Хоёр талаас ус хийчихэд хоёр талд нь бөгөлчөд ингээд татаад харахад ном эргэж харимхав учраас хаяхад нь энэ голд байсан
нөгөө урс ус чинь хоёр үзүүрлүү төвөөс зүгтөх учир яаж хүч нэмдэг байсан бод гэсэн ийм таамагтай. Монголчуудыг бүгдээрээ л нум урлаачд байсан гэлтэй. Учир нь нумыг урлахтан өөр өөрийнхөө бие чадц, чадал тэнхээ тохируулан хийдэг байжээ. Монгол нум хийх арга технологи нь үнэхээр нарийн. Уламжлалт Монгол нум сумыг хийхэд янгирийн эвэр, хусны үйс, бодын шөрмөс, тасын үд, хулс зэрэг материалууд ордог байна. Нэг нум урлахад 12-оос 13 төрлийн материал ордог бөгөөд чимхлүүр ажил ихтэй. Түүхий идэ бэлтгэж нум сум хийхэд 7-оос 8 сарыг зарцуулдаг. Учир нь хулс, эвэр хоёрыг наасан наалт хатахад 4-оос 6 сарын хугацаа шаарддаг. Ер нь шинээр хийсэн нум сумыг бүтэн 1 жил хатаах үйл явц явагддаг. Нумыг удаан хатаах тусмаа хамгийн сайн бат бэх болдог. Нэг нум хийхэд 1 кг орчим шөрмөс, янгирийн хос сэвэр, тас шууны өд ордог байна. Сума, улиас, хус, бургас гих мэт олон төрлийн модоор хийж болгоч голцуу улиасаар хийдэг. Эвэр шөрмөсийг наахдаа малын арьс, турууны найрлагтай цавуу ашиглаж хийдэг. Сумны урд талын булцууг дээхэн үед хандгайн эвэрээр хийдэг байсан бол одоо орлуулж болох зүйлсээр орлуулдаг болжээ. За, нум сум нэгдүгээрт ихвийн бол модоор хийдэг, мод хулсаар хийдэг. За, тэгээ модон дээр нэгдэлт нь болохоор ивэр, тийм ээ. Ивэр маань одоо өнөөдөр янгирийн ивэр, үхрийн ивэр гэж болж байна. За, дараа нь нөгөө талд нь болохоор одоо шүрмэс. За, шүрмэс маань болохоор одоо бидний ярьдгаар бол бод малын шүрмэс, тийм ээ. Одоо үхэр, адууны шүрмэс. Энэ үхрийн шүрмсийг ингээд нүдээд босруулаад тийм ээ ингээд наа тийм ээ. За одоо жишээлбэл энэ яг ном сум дээр гэвэл нөгөө эвэрман энэ хэсэг энэ хэсэг бай. За нөгөө шүрмс маань энэ хэсэг байх жишээ. За тэгэхээр одоо манай харваачтын тоо нэмэгдэж монголчууд ном сумаа гайхамшигтай эзэмших тийм цаг хугацаа бол удахгүй юм. Тэгэхээр бол энэ цөөхөн эдний ямаага бид нар хүлээгээ соогоод байвал харвааст маа нумгүй болох. За бүгдийн дээр нь одоо нум сум хэнгүүд ямаагүй болох ийм одоо бас эмнэлтэд түүх гахыг байх үгэсэхгүй. Тийм учраас энэ одоо үхрийн өврээрээ бид нумаа хийж одоо зайшгүй энэ уламжлалыг авч явах хэрэгтэй юм уу гэж боддгийм аа. Энэ эртний байтар одоо бидний шин судалгаанд ашиглаж байгаа нумнуудыг харж байхад бол энэ өвөр шүрмөсийг наасан наалт бол салаагүй байж байгаа. Тухайн үед бол одоо энэ хөвчүүл шүрмөс өлөн одоо үлдэж насварсан одоо өгсөн адууны шир тэмээний ширээр одоо хийдэг байсан бас тийм байсан байгаа юм. Тэгэхээр одоо биднийсэн өв дээдсөө одоо маш эрт үл энэ хай технологи, нано технологи гэдэг бол бүтээсэн байсан. Мөн түнчлэн одоо энэ NASA-г эрдэнэ төртөл ярьдаг штэ энэ боёны онгоцны далавчиг бол Монгол ном сумын мат хэлбэрээр бол одоо энэ композит гэж ярьдаг штэ энэ намал технологийн ашиглаж хийсэн гэж. Тэгэхээр бид бол энэ ном сум гэж гайхамшиг бол одоо зайшгүй нь хооч үедээ бол өвлүүлэн үлдээх одоо одоо эртний тэр сайн технологи цавууг нь гаргаж ирж хийх өхрийн өрөөрөө хийж сурахын зашгүй хэрэгтэй маш бодож байгаа. Ерөнхийдөө одоо бидний энэ хийж байгаа одоо ч хийж байгаа энэ хийгч ном бол яг цэвэр өөр нэг Монгол цавуугаар. Монгол цавуу гэдэг нь өөрөө монголчууд өөрснө одоо малынхаа арьс ширийг чанд босруулж хийсэн цав. Тий. А энэ цавуу маань одоо өнөөдөр маш сайн гэдэг бол харуулла тийм ээ. Тэр аль одоо 8, 9-р зууны үе тэрнээс өмнө олдсон тэр алдрууд тэ наалт нэг тэр чигээр олдоод байгаа байхгүй тий. Тэрний хада энэ үхрийн өр юм урт байх уу? Одоо энэ мөр зориултын юм үхрийн өр байна. Одоо үхрийн өр ингэдэг юм урт өвртэй үхр байх уу? Байлгүй яг хаа. Ер нь бол эрт үед бол одоо тэр самбигийн төхөнд ч байдаг ч тусгай одоо үхрийг тэжээдэг байсан гэж урт өвртэй үхр. Мөр зориултын зориултаар тий. Тэр үхрийн өрөөл нумаа бол хийдэг байсан гэж.
Тэгэхээр өнөөдөр бол одоо Монголд бол үхрийн өрсөг бол одоо баг хэрэггүй зүйл байхгүй болчиход байна шүү дээ. Тэмээний 20 гаар хийсэн байдаг. Тэгээд ер нь 20 гарны төрлийн номны одоо бид нар бол судалгаа одоо хийгдэж байна л да. Монголчуудын өнөөгийн өдөр тутмын болоод төрийн ёслол хүнд итгэлийн зан үйлд ном сум тодорхой байр суурь эзэлнэ. Тухайлбал төрийн тахилах туулыг тахих ёслолыг нээж Монгол улсын ерөнхийлөгч нь сум тавьдаг. За монголчууд нар морь сур харваагүйгээр одоо энэ эрийн хиймээр одоо сэргээд юм бол ном сум. Одоо төрөгтөнд хүртэл одоо тэр дээд талд нь ном сумтай, додигтай, үнэгтэй гуруулаа л хүрээд ирдэг. Эр бий чангарахт нь ном сум бил. Имэл хазаар бидэж игдэг. Монголчуудын уламжлалт зан үйл ёс заншилд томоохон байр суурь эзэлдэг нь дан ганц төрийн ёслолоор хязгаарлагдахгүй. Хөргөн хүүхний авахар эрэхтэй ном саадаг эсвэл буу уурдаг ёс нь муу зүйл дагахаас болгоомжилж үүссэн гэж үздэг. Хүний хүнд өгдөггүй сумаа хөргөндийн өвьё гэж хадам эцэг нь өрөөл хэлээд өөрийнхөө номны нэг сумыг хөргөнхүүд өгнө. Ингэснээр эрэг хүний бяр тэнхээ сууж өрхийн толгойлогч болсныг элтхэн бэлгшээдэг. За энэ бол манай хада миний мэдхийл одоо энэ 15 үе юм уу? Тэрнээс цааш л одоо уламжилж ирсэн юм байгаа. Тэгэхээр монголчууд далдгын савнда өөрөө хөлөөл одоо эдээ будаа 10 тарай янз бүрийн одоо юм хийхээс гадна тэр өвгдээцийн одоо их ном сум ариун их тэр ном сумын эрдэм тэр ирч хүчийг одоо бас одоо ингэж оруулж хийдэг байсан. Монгол эрхэн болгон бүх барилдаг шиг ном сум харвах авьяас бидний бүр цусанд бий. Харамсалтай түүхийн нөхцөл байдлын улмаас монголчууд бид харваа ном сумны уламжлалт соёлон алдах болсон нь тодорхой үчир шалтгаантай. Бадаргуулт төрийн 2 дугаар онд буюу 1876 онд манжууд монголчуудын ном сум харвах зайг 45 номын зай буюу 75-аас 80 метр болгон багасгах зэрэг хууль тогтоомж гаргасан нь уламжлагдсан өнөөг хүрчээ. Манжины өрхлөө үед монголчууд одоо манжи иргэшилд ороход манжууд монголчуудад одоо маш олон талын одоо хаалт хийсэн байгаа юм л да. Шийдэх юм бол одоо төмрийн хэрэглээг багасгахын тулд тэрэгний булыг одоо төмрөөр хийхийг нь болиулаад тийм модон одоо дугуйтай болгосон байх шатаа. За мөн одоо мэдээч хэрэг дэлхийн талыг эдлжсэн ийм хүчрэг ард түмнийг одоо эзлэн суухын тулд хамгийн гол зэвсгээс нь бол салах хэрэгтэй гэсэн бодлогыг бас барьсан байдаг. Архиваас бол нэг материал олцсон байгаа. Энэ одоо Бадаргуултын 2 дугаар он гэж байгаа. Одоо нэгэн зүйлгээ тий. Харилцсан нийл сур харахад нэгэн багийн цогцлон жагсаах сур 200 бөмбөг 50 оноос илүү үйл болно гэд одоо бодон бөмбөг хэрглэж үйл болохыг хэвээр цааслая энэ гэд. Жишээ нь нөгөө 50 сумыг нь хязгаарлаа төгцсөн байх шээтэй. Жишээ нь 45 нумны зай гэдэг маань 75-аас 80 метр газар ахгүй юу. Тэгэхээр зэрэг энэ ерөнхийдөө бодвол дээхэн үйтэн бодвол нөгөө зив нүүлэх гэж тэмцэн одоо нүүлсэн дунд хийвдэг юм байгаа. Энэ нь болох юм бол аль болох хол байгаа байг онох зорилготой. За тэгээд хөдөлгөөнт бай он, далд бай онох гэх мэт. За тэгээ яагаад зив нүүлгсэн бэ гэхээр зэрэг тухайн үед бол булцуутсан тухайн зивтээс мархдаг гэсэн. Булцуутсан бол хожим бий болсон. Ийм учраас одоо энэ зивтээ сум тэгээд одоо анг өрөө хийхч байдг юм уу? Иймэрхүү байдлаар тэмцээ явуулдаг байсныг нь одоо ингэж хөмж өгсөн иймэрхүү баримтууд бол олцсон л тоо. Манжи үед ихдээ одоо харуулын бай маш өргөн болгоо айтсан нөгөө хий. Нөгөө тал нутагт нарийнхан нөгөө зүүний төвний сүвгчээр харуулдаг мэрэгэн харваачтай чинь маш өргөн юм харуулад ирэхээр ийг олох сонирхолтой, оролцох сонирхолтой хүмүүс нь ч байхгүй. Заавас тэгээд ном сум олноор үйлдвэрлэхийг хориглолцсон. Тэгэхээр нь одоо монголчууд ухаантай ард юм сүм хийдтэй олон ном сум хадгалаад жасаргийн ном сум гэдэг одоо ухаан энэ одоо сүм хийдүүдийг татгаад одоо олон номнууд гарсан байдаг. А гэтэл нөгөө коммунист дэглэм ягаад ирэхээрээ
нөгөө ном сумнууд чинь сүм хийдээс гараад ирэнгүүт оо шашны юм гээд нөгөөх нь одоо маш олон ном сум одоо устгасан байх шээтэй. Тэгээ үе үеийн одоо тэр гадны харийн төрийн ноёрхол байсан үед бол энэ харуул наадмын одоо наадам а тэгээ ном сумны үйлдвэрлэл бол дандаа хилмигдэж шахагдж байна. Энд ихэс өөр байхгүй ганц зэвсгэн шүү дээ чинь. Монголчуудын хувьд зэвтэй нумаар морин дээрээс хөдөлгөөнд байг харвах, далд байг харвах зэрэг ном сумын олон төрлүүд нь дээрх зарилгын улмаас мартагдахад хүрчээ. Шанзу яамд байсан гэхээр бол манжийн төр унаагүй байсан уу юм. Тэгээ дандын сурангай хаан намайг одоо бид ногоо ном нь байдаг төвөрн. Тэрэн дээр байсныг одоо бол бид нас тэр бол анзаардаг юм лий. Сур харуух тухай гэж байна. Гандангийн лам нар гоотой амд очиж олон лам сур харваад ийлээ. Тэгэхээр Шанзуу яам энэ лам нар яагаад нэг дор ингэ цуглаад байна вэ? Юу ярив, юу хийв? Гэж тэгээ одоо зарим одоо тушаалтай лам нарын залин бүлүүг хасч Шанзуу яам одоо бүр тэрийг анхаарал тавьж. Хон манжийн зүгээс Монгол шашны асуудал эрхэлж байсан яам чи Шанзуу яам шүү дээ. Тэгэхээр нөгөө монголчууд олноороо нэг дор цуглаад тэгээ нум сумтай цуглахаар чинь бол юу ч хийж юуч одоо сэдэж болох ийм аюултайчас бол харийн одоо тэр төр гадны одоо сууд бол одоо энэс бол маш болгоомжилж байсан. Монголчуудын хувьд нум сум нь амьдрал ах вэ? Ангөрө байлдан тулданд хэрэг болдгоос илүүтэйгээр тэдний оюун санаа амьдрал ах вэ? Түүх соёлд маш том орн зай эзэлдэг. Уламжлалт нум сумаа сэргээх хийх гэж олон олон ажил зохиогдож байгаа бөгөөд нум судлалын үндэсний төвч байгуулагджээ. Монголчууд бид маш эртнээс нум сум харахтай бол салшгүй холбоотой юм арт хүн билээ. Ялангуяа дэлхийн түүхэнд бол маш олон гайхамшиг үзүүж өнөөдрийг хүртэл одоо манай хавт асрын хуу 9-р баатарын чулуун өшөөл мөнхлөөтөн үлдсэн байгаа да. Тэгэхээр бид одоо энэ бидний үг дэцсэн энэ түүхэн уламжлалыг хойш үдэ өвлүүлэн үлдэх ажлыг одоо манай залуучуудтайгаа хамтран, морин арваачтайгаа хамтран одоо байнгын одоо үйл ажиллагааг бол явуулж байгаа. Учир нь одоо бид бол дэлхийн дээр гайхамшигт бүтээх үед бол одоо хөдөлгөөнтэй болон хөдөлгөөнгүй байнууд морин дээрээс за агаард нисж байгаа шуу зүйвэл маш гайхамшигтай харуулсан олон түүх, олон домог бол байдгийг та бүхэн сайн мэдэх байхаа. Үүний хажуугаар бид одоо бас нум сум харуулх түүхэн замдлыг хойш үдэ өвлүүлэн үлдээхээс гадна бас нумыг ямар төрхтэй нум барьж ийсэн, ямар нумаар тийм хол сайхан харагддаг байсан гэдэг тал дээр бол одоо манай олон сурдлын холбооны төгөөд бол Монголын нум сум судлалын үндсэн төв гэж байгуулад нум дээр бас одоо бид нар археологийн хүрээлэн, түүхийн хүрээлэн гээд хамтран одоо судалгааны ажил хийж цаашдаа бол олон улсын одоо соёлын үүд бүтгүүлэх ажлыг бол өчмтэй явуулж эхлэх байгаа л да. Монголын нэрийг дэлхийд хідэнтэй дуусгахад гол нөлөө үзүүлсэн уламжлалт нумын соёлоо судлан шинжилж, өргөжүүлэн хөгжүүлж, сурталчлах нь яаршлагдж байгаа өнөөгийн ертөнцид Монгол гэсэн өрийн дархлаагаа хадгалан үлдэхэд ихээхэн тустай хэрэг болох нь зөв хэрэгээ.